Лигийн ерөнхий ивент тэтгэгч Red Bull таныг цэнэглэнэ. BUZZER нэвтрүүлгийн шинэ 7 хоногийн дугаар буюу энэ өдрийн 5 дахь дугаарт энэ 7 хоногийн хамгийн онцлог сэдэв болсон солилцооны талаар ярилцах учиртай. Мэдээж Жимми Батлер багаа солилцсон байгаа. Тэгвэл Лос Анжелес Лейкерс баг сүүлийн үед тун боломжийн тоглолтыг үзүүлээд одоо сэргэлтийг авсан, нэгэнтээ эрчийг авсан бууж болчихсон явж байгаа. Тэгвэл Golden State Warriors багийн дунд ялангуяа Draymond Green, Kevin Durant нарын дунд үүсэж байгаа асуудал илүү хурцлтмал байдал руу шилжсэн. Багаас явахгүй дээрээ тулсан ийм асуудалд үүсэж байгаа. Мөн Carmelo Anthony Houston Rockets баг 10 эдхэн тоглолт хийснийхаа эцэст ингээд зам салахаар боллоо. Энэ талаар мөн бид ярилцах учиртай. Ингээд BUZZER нэвтрүүлгийн 2018-аас 2019 оны удирлын 5 дахь дугаар маань эхэлж байна. За та гуравт өдрийн мэндийг орой мэндийг хүргэе. Орой мэнд. За бидний ярилцах ёстой эхний сэдэв бол Golden State Warriors багийн талаар байгаа. За Warriors багийн талаар яг ер нь энэ багт ямар асуудал үүсэж байгаа гэхлээр юунаас эхэлж үүснэгийг харах үүднээс нэг дүрсийг үзээд тэгээд тэрэн дээрээ ярилцъя гэж бодож байна. За тэгээ энэ бүх үйл явдал Clippersтэй хийсэн тоглолтноос эхэлсэн байгаа. Яг эндээс эхэлсэн. Тэгээд Draymond Green бөмбөг залж ороод тооны харьцаа тэнцүү байгаад бөмбөгөө алдсан. За тэгээ Kevin Durant надаа бөмбөгөө зүгээр л өгөөчтэй гэж уурлсан, хоорондоо хэрэлдсэн. Draymond Green Kevin Durant-ыг болохгүйгээр хараасан. Тэгээд бас талбайд гарах үедээ Kevin Durant ийм учраас би ямаар байгаамаа гэж хэлсэн. Тэрийг бас шууд амжуултын баг харуулсан. Нэмэлт цагт Warriors хожигдсон шүү дээ. Kevin Durant 6-аар аваад. Тэгээд тоглолт дуусаад хувцсол хөрөөнд энэ хоёрын асуудал бүр гал ассан да. Тэгээ ер нь бол ямар ч том багийн урт хугацааны амжилт хэзээ нэгэн цагт зогсдог. Энэ зогсоолууд нь гибэртэл гэмтэл эсвэл нас ахилцч гэдэг юм уу? Эсвэл яг ийм муудалцах ч гэдэг юм хоорондоо үл ойлголцох байдал гэдэг янз бүрийн байдлаас бол эхэлдэг. Тэгээ би бол өөрөөсөө өөр нь хүн бүхэн л баг энэ удирдал эхлэхийн өмнө дараа зун задрах аюултай тий задрах аюултай гэж хэлсэн. Тэр нь л эхлэл агуу тавигдчихлаа гэж бодод байна. Тэгээд стикер дасалжуулагч Draymond Green-ийг болиулсан чинь Draymond Green стикер дасалжуулагчаа тэнэг мангараар нь дуудаад ордныг орхиж яваа. Тэгээд хамгийн гол нь болохоор миний энэ бөмбөг алдсан тухай биш чиний чөлөөтэй агентийн талаар ярил яасан юм бэ гэж ярьсан. Тэгээд хэдэн өдрийн дараагаар шуум явсаар Draymond Green яг ингэж хэлсэн тэгж хэлсэн гэл олон янзын зүйл гарч ил байна л да. Twitter дээр гарсан мэдээллүүдийг ингээ харахаар бүгдээрээ олон суурсууд хамгийн гол нь Twitter-т verified байдаг аккаунттай маш олон их сурвалжууд хараалын үгээр Draymond Green Durant руу дайрсан гэсэн мэдээлэл гарсан. Тэр нь юу гэж хэлсэн бэ гэхээр чи өөрийгөө одоо нэг тим хараалын үг гэдгээ мэднэ үсттэй, мэдж байгаа үсттэй. Чи бол тийм. Тэнгүүтээ чамтаа чамгүй бид нар бол авраг авчна. Чамтаа чамгүй авраг авцсан юм. Одоо чи зүгээр багаас зайлаад өгөө гэсэн. Ийм зүйлийг хэлсэн гэж байна. Би бүр яг тэгэж чамтаа чамгүй авраг авсан гэдгийг бүр гайхсан л та. Яг нөгөө Warriors-ыг авраг авдаг жил анхны жилд нь Cleveland Cavaliers баг Kyrie ихний тоглолтод оролцож гэмтээд Kevin Love нөгөө Boston-тэй хийсэн тоглолтод Olin-ийг гэмтээдэг шүү дээ. Тэгээ ерөөсөө тэр цуврал, финалийн цувралыг би бол гэж ярмааргүй. Тэгээд Draymond Green-ийг чамтай чамгүй авраг авсан. Чи зүр яваад үг гэж хэлсэнд нь би бол өстой ундууцсан Draymond. Тэгээд анхных нь биш л те. Ер нь л энэ хоёр тоглогч хоорондоо маргалж исэн тохиолдлууд бас 2 3 байгаа шүү дээ. Ер нь яг бидний даалт бас байдаг ч юм билүү. Ер нь бол мэддэгдэхгүй. Тэгэхээр Kevin Durant ийм байгаа шүү дээ. Тийм. Энэ бол бүр өнгөрсөн жилийн юм байгаа байхгүй юу. Ер нь бол Kevin Durant зөвхөн сая сүүлийнх дээр уурлаагүй ингээд нэг бачураал яваад байсан байна гэдэг нь л харагдлаа л да. Нөгөө нэг ийм учраас би энэ багаас юмар байгаа маач гэдэг юм уу гэдэг хэлсэн нэг үг байсан шүү дээ. Тийм үг хэлж гинэ гэдэг чинь л ер нь ингээд бугалцсан байсан. Тийм тэгээд нөө яг Warriors дээрээ удаагүй байхад ер нь л энэ багийн хамгийн номер 1 лидер болохын тулд KD яваад байсан шүү дээ. Тэгээд яг хэд хэдэн тоглолтууд дээр маш сайн санаж байна. Тоглолтын эцсийн мөч шидэлтийгээд алдаж исэн, хожигдж исэн, нэмэлт цаас онгож исэн. Тэгээд яг Kevin Durant шидэт алдангууд нөгөө 3 Clay, Steph, Draymond 3-ыг ямар реакшн гаргаж байгааг харуулсан л та. Тэгсэн Draymond Green бүр уурлаа газар зохиод Steph, Clay 2 зүгээр яаж байгаа ч гэдэг юм уу иймэрхүү яг үйл гаргаж исэн. Тэгээд энэ яваа ямдаа дэвэрнэ гэж исэн. Тэгэл дэврээд эцсийн мөрөлтөө бас KD бол явна л та. Голоодоо хаашаа вэ л гэдэг үү. Би бол энэ юу гүй шүү дээ. Дуурахгүй байгаа гэсэн. Би болохоор энэ үйлдэлийг зүгээр л
байх ёстой юм гэж хараад байгаа шин. Баг дотор уур амьсгал ямар нэгэн байдлаар юм лидерүүд оронд зөрчил үүсэж явах ёстой угаасаа бүх багт. Тэгэд энэ зөвхөн тоглолттойгоо холбоотой ч юм уу. Энэ тоглолтод сая бол тэр нэг бөмбөг алдалт тэгээд нэг хожигдолтой холбоотойгоор энэ хоёр хүн лидер нь тесэрж байгаа шүү дээ. Хоёр өөр тгөөл. Ийм юм бол альва нэг багт угаасаа байх ёстой. Ингэжиж тэр болохгүй байгаа юмудаа хоорондоо илүү ярилцсан багийнхан тэднэрийнхээ төлөө энэний дараа Шон Лингстон бас нэг яриа өгсөн байсан. Стив Кер багийнхан нөхдөд өгсөн байсан. Яагаад 5-9-ийг 2 тоглодоггүй спорт. Энд чинь 5-9-ийг 5 тоглодог юм дээр бид нэр ингэж гол залуус руугаа main focus буюу гол анхаарал хандуулмааргүй. Бид нар ч гэсэн хариуцлага хүлээх ёстой ч гэдэг. Энэ дээр зүгээр манай хоёр лидер тесэрчлээ гэдэг байр сууриаар хандж байгаа учраас миний харж байгаагаар бол энэ маш зөв юм болж байгаа. Тэгээд тэр чөлөөтэй агент магент хэдэн нь бол яг дараагийн асуудал. Тэгээд KD угаасаа энэ зун явны Draymond Green ч өөрөө мэдчихэж байгаа, KD ч мэдчихэж байгаа. Энэ дээр бол нэг тийм ач холбогдол өгөх бол шаардлагагүй ч юм. Тэгээ яав нэг талаараа зөв. Нөгөө талаараа болохоор би юу ажил бодоод байна л та. Амжилт өөд гарч байгаа багт бол чиний хэлснээр ийм зүйл байх нь сайн байхгүй. Энэ багч амжилтын оргилд гарцсан байхгүй. Тэгээ гарчаад ийм юм үүснэ гэдэг чинь уруутхан шинжин болов гэж боддог. Тэгээд сүүлийн үед ер нь тоглолт нь Draymond Green-гүй тоглолтын дээр Milwaukee Bucks точдохоор за Green бол хамгаалтын ноён руу уучраас ингээ хожигдлоо гэж бодсон. Тэгээд дараа нь тэгсэн чинь Steph-гүйгээр Draymond Green-тэйгээр тоглолсон чинь Steph бол хамгаалтын бас гол ноён руу биш юм биш шүү дээ. Тэгэхээр довтлогоо нь болдгоо магт хамгаалт нь сайн болох ёстой байтал Clippers дээр эсрэг бол будагтаатал бомгалт нь KD, Green бүгд байсан мөртлөө маш муу байсан. Тэгээ ингээ бодохоор Steph юу ярьчлаа энэ Steph юусныг гаргасан. Ямар ч Steph-гүй ийм амжилттай байгаа юм байна. 40-60 гэсэн. 40-60. Steph-гээр яхаар энэ багийн бол MVP мөнөөс өмнө энэ багийн гол системийнхэн түвшиг тулгуур нь мөнөөс өмнө гэдэг нь бол батлагдаад байна. Тэгэд миний зүгээр хэлэх гээд байгаа юм KD явахгүй Draymond Green явах юм шүү гэдэг үүднээс би хараад эхлэв байна л да зүгээр өөрөөсөө. Гүү би бол бүр эсэргээрээ. Яг Durant уусаа явна. Ойлгомжтой тэр бол. Энэ багт ер нь аль нь MVP нэ? Тэс Durant MVP, Steph бол MVP. За Steph-ийг хасъя те зүгээр Draymond Durant хоёртой харьцуулахад бол яг үнэндээ Warriors-ийн системийг гол хөдөлгөж байгаа мотор нь Draymond шүү дээ. Тэгэхээр Draymond-ыг авч үлдэнэ. Durant мөнгөө бодсон ч тэр Durant илүү мөнгө авахыг хүсэж байгаа бол өөр баг руу явна. Warriors талаас Durant-д яг Warriors бол мөнгө асуудал биш бах. Гэхдээ Draymond-д Durant-аас хамаагүй бага цалин өгч авч үлдэх боломжтой учраас Draymond-ыг авч үлдэнэ. Durant ер нь явна гэдэг нь олон их сурвалжууд яриад эхэлж гисэн байгаа. Lakers, Knicks гэсэн хоёр баг хамгийн одоо том дараас нь хөөцөлтөлгөөтэй явж байгаа хоёр баг гэж мэдгдлүүд бол гарч эхэлсэн байна. Брон ах тэр 50-50 гэж би бол бодож байгаа л да. KD явна үлдэн гэсэн дээр. Draymond Green энэ удирдлагын тоглолтуудыг хараад байхад шийдэлт нь бүр муу болчих. Тэгээд найруулганч багасцсан эсвэл Houston дээрсэн тоглолтод яалтах батгаар хоёулаа ярьчлаа. Тэгээд ер нь энэ үлрэлт хараад байгаа туушны Draymond байгаа болцсон байна. Тэгээ шүүгчтэй бүр илүү их ярьдаг Draymond болцсон байна. Тэгэхээр ер нь баяхаа тоглолтыг сэргээдэг Draymond Green уурлаад сэргээдэг байсан шүү дээ. Тэр нь одоо явсараа бүр баяхаа тоглолтыг унгаадаг юм болцсон байна. Тэгэхээр магадгүй Draymond Green-ийн тоглолтыг бид нөгөө нэг явандаа хоцрогдно гэж ярьдаг байсан шүү дээ. Шидэлтгүй зүгээр найруулга гэдэг ийм тоглогч явандаа Warriors тэрийг болохгүй. Тийм учраас Draymond Green явна гэж хэлсэн. Би бол Draymond Green-ийг яваад KD-г үлдээчихэд бол нэг тийм гайхалтай асуудал биш л ах. Би яг Ханхагийн бүр яг сая голыг миний хэлэх гэсэн юм. Голыг нь болоо хэлчихлээ л дээ. Юу гэж хэллээ хэл дээрсэн. Draymond яваад KD үлдээ. Тэр бол гол юм ин тэгээд сонсч ирсэн. Миний гол гэснээр тэрийг өөрөө мэддэг. Өнөөдөр жоохон би өвдөд байгаа. Би өг мотоо шүү. Ямар ч сан тэр оргил дээр гарцсан байгаа гэдгийг агуу гоёор хэлсэн байхгүй юу? За ер нь бол энэ асуудал нөгөө 94 5 онд Houston авраг авахд Verno Maxwell гэдэг тоглогч нэг дасгалжуулагчтайгаа муудалцаа бага орхио явж ирсэн. Пенальтийн цоврал дээр тэрнтэй адилхан л төстэй юм боллоо. Тэгээд хамгийн гол нь Verno Maxwell тэр дараа нь нөгөө Clutch City гэдэг кинон дээр юу гэж хэлсэн бэ гэхээр энэ би өөрийнхөө энэ тэнэг үйлдэлт бол маш их харамсдгаа гэж ярьж ирсэн. Тэгэхээр магадгүй ингэж маргалцсандаа бол Durant, Draymond хоёр хэдэн жилийн дараа тэгээ сүүлд нэг сошиал тэр хамсгал баг. Тий хамтдаа ингээл явж исэн биш. Тэр бол би бол зохион байгуулалттай гэж бодчих. За Warriors-ийн сэдвийг ингээд дуусаагүй хаах болоогүй шүү. Warriors-ийн сэдвүүд ахимнууд байгаа шүү. Ийм Warriors-ийн хамгийн гол асуудал нь энэ асуудлууд нь энэ үлрэлийн амжилтанд нөлөөлөх болов уу? Энэ дээр бас товч харилцаа. Би бол нөлөөлөхгүй. Тэгээд харгын талаа гараа. Яагаач нөлөөлөх. Харин ч одоо энэс хойш учраа Steph ирчих юм бол учраа. Warriors-ийн сэлгээг харъя да. Сэлгээ бол үнэхээр таарах хүн байгаа. Ялангуяа Шон жил муу болсон бол энэ жил өнгөрсөн жилээс муу байна. Хардаа 118.5 оноо авч хахад сэлгээ нь 31.1.6-ыг л авч. Тэгэхээр гарааны нөгөө нэг гол тоглогч нар нь бараг хэдэн оноо 90 оноо аварч байгаа юм аваад.
Яг супер оноо хангалттай шүү дээ. 4 супер од нь ийм оноо авах ёстой оноо хангалттай гэж үү? Хангалттай 20 оноо авч байгаа байгаас 9.5 оноо 30 оноо. Нөгөө чи улирлын ихнээс ийм ачаалттай гарааныхын тоглогчд нь аваа яваад шүү дээ. Ачаалттай нэг ачаал авахгүй л довтлооны бүх ачааллыг л авч ийн гэсэн үг шүү дээ. Одоо жишээ нь Янс довтлооны ачаал авах нь маш багассан байгаа байхгүй Милоки дээр. Өнгөрсөн улирлуудаа бодвол. А тэгэнгუთ Стеф KD энтрих чинь 2 жилийн өмнөхтэйгээ бодвол ачаал нэгссэн байгаа байхгүй. Яг ачааллын хувьд бол тийм. Тэгээ Стефиг зүгээр ингээд удирдал тутмыг харахаар удирдлыг бол дандаа сайн эхлүүлдэг. Тийм. Сүүл рүүгээ жоохон суудаг. Угаасаа л. Тэгээ нэг тоглогч бас байхгүй байгааг санах хэрэгтэй тийм. Демаркус Касенс ирнэ би санах. Одоо тэгээ яг нөгөө Демаркус Касенс өнгөрсөн улирлын статистик үзвэл Дреймонд Грийн энэ улирлын статистик үзүүлэлтийг онцолж харуулж байгаа шалтгаан нь Дреймонд Грийн хийж чаддаг бүх юмыг Демаркус Касенс хийж чаддаг байхгүй юу гэдгийг л харуулмаар санагдав. За яг одоо бүр Касенс тэр том гэмтлээс эргэж ирээд энэ статистикийнхаа бүр талын талд тоглоё л доо. Бөмбөг эзэмших нь цөөрн, шидэх нь цөөрн, минутын цөөрн гэ ингээ бодохоор зүгээр талын талд нь тоглоход л Дреймондын үзүүлж байгаа стат гарч ирж байгаа. Би бол наадах юусаа санал нь. Хийж чаддаг юм цаасан дээр илүү байж болно. Багт үр нөлөөгөө шууд үр дүн гаргахтаа хизээ Дреймонд гүйцэхгүй. Илүүлдэг нэ өөрөөсөө Гринийг өөрөөс төсөөлөх аргагүй л дээ. Тэрийг бол ерөнхийдөө ойлгоол байна. Гэтэ нөгөө одоо энэ Warriors-ийн 30 оноор хожигддаг, 20 оноор хожигдж байгаа тэр гаргасан царай те бүгд энийгээ сайхан чилийгээ сууж идэг. Нэг аврагын спек гэж нэг юм байна л та. Тэгээ одоо бүсэд эргүүлж байна. Warriors-ийн хувьд бол 3 тоглолт раал ялагдсан ч асуудал байхгүй. Плей-оффт 8 дахь байраа гарна уу 7 гарна ямар ч асуудал байхгүй учраас улирлын бол асуудал ингээл явж лөө тэр нэгээ яваа яванда клэч хилцсэн байсан бид нэг 5 6 дараа 10 дараалал ойлцоход гайг болчихно. Яг лайк. Яг улирал чинь дөнгөр ихэн хэсэгтээ ингээд ийм бахад янз бүрийн ийм асуудлууд гараад тэрэн дээр ингээд уцраад дор нь олоод плей-офф ихэн багуудын шал өөр болно. Том багуудын улирал плей-офф гэдэг шүү дээ. Мэдхийн үед мэдтэл байна. Тэгэхээр нэг энийг бол за би бол ер нь бол энэ сэдв шал дими ярьсан юм байна. Ер нь бол яриад хэрэггүй л ирсэн юм шиг санагдав. Яг ярихаас өөр аргагүй асуудал юм шиг харагдж байгаа боловч асуудал биш юм байна. Улирлын ихэнд гол нь ийм асуудал гарч байгаа нь нэг талаасаа сайн хэрэг болж байна. Би бол өөрөөсөө энэ өдрөлд хожигч магадгүй л гэж боддог. Хэвлэл мэдээ сэтгүүлчдийн хамгийн өөрөөсөө авраг авахгүй магадaltaй гэж боддог. Өнгөрсөн өдрөлд жишээ нь 90% авраг авах магадaltaйс бол энэ өдрөлд бүр 50% болтлоо буурсан гэж хараад байгаа. Яасан ч авахаар юм бэл. Ер нь бол зүгээр финалд гараад. Үлби хэлчих өөрөөсөө энэ өдрөлд авраг харж байгаа. За энэ сэдв ингээ хай. За дараагийнх нь Карис Леверт гэдэг тоглогч харамсалтайгаар иртлээ. Хармаар. За энийг одоо ярихгүй. Яг л одоо Хевардын гэмтэл тий. Хаалт хийх гээд үсэрсэн газар тахтаа хөлн хөшөгдсөн бид нар улирал нь дууссан гэж бодсон. Гэхдээ энэ улиралд эргэж ирнэ гэсэн маш сайн мэдээ байгаа да. За шагаа ингээд мултарцсан байл. Харахад бол яг Гордон Хевард шиг гэмтэл байсан. Гэхдээ Азар тоглолтын дараах одоо шинэ эмч нарын дүгнэлтээр Эмрайн шинжилгээний хариу гарсны дараа ямар ч сан Азар энэ удирдалд бол эргэн ирэх боломжтой. Шагаа бол зөвхөн мултарсан байна. Ямар нэгэн шүрмсний болоод ясны гэмтлүүд бол байхгүй байна гэсэн юм унширсан. Ер нь ингээд хугарсан мултарсан ч байлаа гэж бодоход мис засал энэ хагалгаа бол ер нь тогтмол амжилттай болдог болсон шүү дээ. Тийм болохоор нэг 5-6 хоног л 5-6 сар талбайд гарах байх байлаа. Тэгээд хамгийн гол нь энэ тоглогч энэ жил үнэхээр цоорж исэн. Энэ жилийн магадгүй зүгээр бид нар л нэрлээгүү бодоагүй болохоос биш. MIP буюу Most Improved Player оны шилдэг амжилттай нагсан тоглогчийн шагналыг хүртэх магадлал бас нэлээд өндөртэй болж ирж исэн. Энэ өдөр дуусахад бараг 20 орчим оноо дуусчих байсан баг. Өсөөд. Өсөхөөсөн бохоо оноо авалт нь 18 минут. Тэгээд одоо ингээд зүгээр довтлохоо 100% гэж бодоход 2 онооны тоглолтыг Карис Левер 70.9%-тай хийж байгаа байхгүй. Тэгээд 3 онооны шидэлтийг болохоор үлцэн хөндлөн 20%. Тэгэхээр 20.9 ч гэдэг юм уу. Тэгэхээр одоо энэ тоглогч ер нь одоо урд чумынхан бол 3-аас байнга их шиддэг болсон байгаа шүү дээ одоо энэ лиг. Гэтэ Карис Левер өөрийнхөө арга барилыг яг тийм болгосонгүй илүү их дайрж ин тэгээ өнгөрсөн удирлаас бодогтой талбайд авж байгаа оноо нь 2 дахин бүр 3 дахин нэмэгдсэн байлээ. Үнэхээр онцгой байна. Тэгээд яг оны дараа ихэд ирчих баг те. За ер нь бол Бруклин бол плей-оффд орох амгаагийнхаар бол орно гэдэг байгаа. Орохгүй гэж орохорг болчихсон юм шүү. Одоо баг орохорг бол болчихсон. Өнөөдөр Бруклин Вашингтоныг хожсон Спенсер Динвиди бас 20 station авсан. Ингээл яваал байна. Плей-оффд орох юм бол ирээд тоглочих واخ. Би бол шууд оны дараа иргэд ирчихнэ гэж. Нэг орох юм бол MVP-гийн цомоо өгнө. 2 сар мараас л ирэх. Карис Леверт эргэж ирээд яг саяных шиг формда тоглох болов. Спенсер Динвидийн нэгэнт байрлалаа эзэлсэн тоглож байна л доо. Энэ үлрэлийн хувьд бол хэцүү. Гэхдээ ер нь зүгээр. Хугарал цааштай бол боломжтой. Хугарал биш шүү дээ. Одоо гол нь энэ спортын анагаах ухаан чинь хөгжөөд энэ гэмтлүүдийг ялангуяа энэ зүгээр үений гэмтлүүдийг бол их
гайгүй имчилчдэг болчиход байна шүү дээ. Өмнөх том гинтлүүдээс харахад бол. Тэгээ ер нь бол Эвард ирсэн чинь хуурс нь баг дээр гэж ярьдаг шүү дээ. Тэ яг энэ одоо ливерийн гэмтэл бол ер нь их цаашаа дахиад мос сэртрэх аюултай байдаг учраас тэгээ цаг хугацааны асуудал гэвэл энэ үйлдэлдээ эргэж ирлээ гэж бодоход яг энэ формд тоглохгүй байхгүй. Ягаад ч би бол чадахгүй. Бүр цаашдаа карьертаа ч юу. Ингээд ер нь яг зүгээр айгүй муухагаар хэлдэг. Би ямар нэг юм хэлэх шаардлагагүй 3 хүн чадахгүй гэж үзлээ. За тэгвэл одоо өөр нэг асуудалтай байгаа тоглогчтой гимтэл бэртлээс болоод биш. Багтаага үйл ойлголцсон. Кармелын Антонигийн талаар ярьсан. энэ бүдийг та нар хаяасан Чээ. яаж байгаа бэ? 10 тоглолтод оролцуулаад л 2 тийшээ болохоор болчлоо. Тэгээд олныг гайхшруулсан ийм л үйл явдал боллоо доо. Тэгээд эхлэхэд л шал дэмийн нүүдэл хийсэн шүү дээ. Хьюстон өөрсдөө. Хьюстон нүүнийг 2.5 сая дэмийн солилцоогоо бараг яатсан шүү дээ. Лук Ричард Имба мүүтэй байхгүй. Аризан байхгүй. Сефтер ерөөсөө зах зээл дээр байсан хамгийн тэг гайгүй боломжтой үнээр ирж байгаа. 2.5 саяар энэ шид болж ирэхгүй байхгүй мэлээ шүү. Давтхооны өөр нь зөвхөн зүгээр Мелог авсан тийм юу биш байхгүй да. Хамгийн гол нь нөгөө Полто гэрээ сунгасан бидний нөгөө л ярьдаг сэдв шүү дээ. Полтын том гэрээ өгцөн, Капелад бас нэг том гэрээ өгцөн ийм байхаар чинь өөр тоглож угаасаа авч үлдэх боломжгүй байсан юм чинь 2.5 сая гарал зарлагдаад ийм аварган амбицтай тоглыг тушиж үзлээ болохгүй гэдгийг харлаа тэгэл боллоо. Тэгэд нөгөө Эрик Гордон, CP, Харднер хитрхи их cancellation нэгээс нэг гэжсэн. Тоглолтын арга бол угаасаа Хьюстон бүр яагаад тэгвэл зур цаашдаа яах юм бэ? Мело хаашаа явах юм? Уурсууд авахгүй гэдгийг хэлчихлээ. Бас аваад чаа. Одоо ер нь тэгэл багийн удирдлагуудад нөлөөлж чаддаг юм бэ нэг л тоглогч байгаа шүү дээ. Манай ах л байгаа шүү дээ. Ахгүй, манайх ахгүй. Манай ах юм уу? Юу гэх юм зүгээр. Лекс бол ахгүй. Би зүгээр бодоод байгаа дорн бүсрүүл явчихасаа гэж бодсон. Ер нь дорн руу явж таарах байранд байгаад ч баг ч юм уу. Фили юу? Фили бас ахгүй гэсэн. Тоглосон. Би одоо ингээ та гурав руу залгаа. Манайгаа ирээд авчаач гэдэг бол авна өстэй өөрөө. Гэхдээ ийм байхгүй юу? Одоо нөгөө нэг олон ч үзэгчд хэлж л байлээ л те. Ингээ залуу багууд руу очиод ингээд ахуулаад те хажуугаас нь яриад талбай дээртэй талбайн гаднч тэр ингээд ахан болоо явчих. Хангалттай юм чадвартай гэж хэлж л та. Гэхдээ мейло тийм юм биш аахгүй. Харин мейло чиг тийм юм биш аахгүй. Одоо өөртөө өөрийгөө бүх одод хэмжээний статустай тоглогч гэж бодоод яваад байгаа байхгүй. Хамгийн гол хэцүү байна. Тэр нь хамгийн хэцүү. Түүнээс биш Вейд шиг, Картер шиг өөр одоо ийм супер од байж байгаа сэлгэрүү шилжсэн ч байт юм уу. Ийм тоглогч нар шиг статусаа ухаарах чадахгүй байгаа байхгүй мэлээ. Гэхдээ одоо зодог тайлсан дээр юм уу эсвэл үргэлжлүүлээд тоглосон дээр юм уу? Одоо ч бас зодог тайлаа тийм ээ үсттэй. Тэгээ одоо саяын статистик бол хангалттай байхгүй юу? Гарантч тэр сэлгэнч тэр хангалттай үзүүлэлттэй. Тэгээ довтлогоо нь бараг 45-аас дээш байсан. Би бол тоглосон дээр Хьюстон бол гэхдээ ер нь бол боломж өгсөн боос нэг тоглолтод 12.5 довтлооны оролдлого хийлгсэн. Тийм хард байхгүй нэг тоглолтод 30-аас дээш нь аваад бага хойш бол бүр 17 уг нь бол нөгөө мело шиг довтлох дуртай хүн довтолдог баг нь их гоё зөв таарсан байхгүй. Тэгтээ нөгөө хамгаалт гэдэг зүйл хэрэг болж байгаа учраас мело Марк Энтони одоо мелогийн юу болдгоог нь мэддэг л дасалж болгож байна л да. Тэгээ дахиад нэг учирсан. Энд нөгөө насаараа нөгөө нэг мело ч юм бас нэг тийм дураараа тоглолцсон шүү дээ. Коллеж өсөөл зөвхөн айсо тоглолтдог, өөрөө аваад өөрөөр ингэ тоглолтоо хэмнэлээ мэдэрч тоглолтдог. Бөмбөггүй одоо яг тийм нөгөө нэг сагсан бөмбөг тэр нь жоохон хоцрогдоод ирж байгаа юм болов. Тэгээд юм цаг үедээ буруу цаг үед яг тэрийгээрээ зүтгээд өөрөө тэрийг хайч чадахгүй ямар нэгэн систем дуусчих гэж бодохгүй байгаа нь магадгүй зүгээр юм багуудад болгогдоод байгаа юм шалтгаан юм болов. Тэгвэл мелогийн сэдвийг ингээд хай. Мело дээр юу? Зодог тайлах ёстой юм уу ёсгүй юм? Үгүй. Дахиад хоёр өвлөрлөг гаргаад би тоглолч л гойс тоглолч. Яах юм бэ? Би мэдэхгүй шүү дээ. Өөрөө л мэдэхгүй. Макреди зодог тайл гэдэг байгаа. Гэтэ дими явах миний өвч гисэн зодог тайлаад. Макреди зүгээр ханд татчих байгаа. Аврахгүй бас нэг юм догдогч еврейгийн найзаа болсон. Сэлгийн мэлгийн сууж ингэж зөрж яхаар гэр яхаа. Өөрийг нь бодсон л байгаа л та. Гэтэ Макреди өөрөө сайн антаныг сэлгийн сууж байлаа шүү. Ер нь бол. За одоо бол энэ 7 хоногийн хамгийн онцлог сэдв. За энэ бол мэдээж Жими Батлерын солилцоо. Филадельфид 76 баг бараг чимээгүй байжснаа гинтхэн. За ер нь хамгийн ярих юм таа сэдв бараг энэ дох шүү. Яг манайхаар шүн болсон солилцоо. За ер нь бол Филигийн үед Батлерд бол хангалттай юм өглөө. Юу бараг зүгээр халдгаж цалгисан юм өглөө. Гэхдээ Том Тибидүүд салжуулагч хангалтгүй ашиглана. Тэ ойлгомжтой. Роберт Конктноос бусдын үнэхээр хайрын шаарч би бүр юу энэс гадна заяа энэ солилцоо хийгдснээр энэ хоёр тоглогч ирснээр цаана нь энэ үйлрэлд өөрийгөө маш гоёор харуулж ирсэн Жош Окоги гэдэг тоглогч бүр өнөөдөр ихэд 1 ч минут тоглосонгүй. Роуз тоглосон юм. Роуз тоглонгууд минут тоглохгүй. ингэж байгаа байхгүй. Харин тэгж байгаа. Дээр бол Роузгүй байсан учраас тоглосон. Гэтэ бүр 1 ч минутаар тоглосон. Ер нь Том Тибидүүд сонсож айгүй хэцүү. Тэгэхэд Батлер бол яг хуу Фили бол ингээд
за гоё болчихж байгаа л гэж харагдаж байна. Яг гоё болчихж байгаа. Статистик бол Баатар хангалттай. Өнөөдөр ихэд 28 оноо аваад. Дөрөвдүгээр үед зүгээр шатар тоглосон шүү дээ. Довтлогоо найруулаад бид нөө тайлбарсан. Статтай тоглосон. Довтлогоо найруулаад өөрөө оноо авах үедээ аваад тэгэд бүр хэдийнэ олон жил нэг багийн хамтрагч шиг Эмбид энэ хоёр өгөлбөр. За тэгээд энэ солилцооноос хамгийн хохирж байгаа нь одоо тэр хамгийн том хохирсон Жош Окогийн 2 дахь Дарья Шарич болж байна да. Дарья Шарич л хайран байна. Одоо Тааш Гибсэндээ ямар хайртай вэ? Гэхдээ Миннесотагийн хожлын цуврал гайхалтай байна. Ерөөсөө энэ солилцоо яваад хожигдсангүй Карл Энтри Таунс өөрийгөө хинбэ гэдгээ бүр хангалттай батлаарууллаа. Явуулсан тоглолтондоо хойлоор хийсэн шүү дээ. Ер нь бол аль аль багтаа ашигтай маш гоё солилцоо болсон гэж би хувьд. Тэгээ яг энэ Орландо Филигийн тоглолтын дээр, Жимигийн дебют тоглолтын дээр ингээд ер нь хараад хахад Эмбид ямар ухаалаг байгаа бай. Трипл дабл хийсэн байсан. Тэгээд Эмбид энэ тоглолтоороо бас зөвхөн Бен Симсийг хараад байхгүйгээр Эмбид гэдэг тоглогч плеймейкер хийж чаддаг юм шүү гэдгийг л харууллаа л та. Тийм. Нөгөө Эмбид ч өөрөө ур чадвар өндөртэй нэг эсрэг сайн тоглодог болохоор давхар хамгаалалт авчирж байгаа л сул дамжуултыг ингээ өгөөд. Тэгээд давхар хамгаалалт өгөө задлангууд Жими өгөө. Тэнгүү Жими Ковонгтын шараж хоёроос оноо чадвар угаасаа хол тасархаа учраас ур чадвар илүү. Тэгээд дээрэс нь нөгөө Жимигийн бөмбөггүй гүйлтүүд нь өөрөө Жими чи уг нь харахад ингээ бөмбөгтэй их тоглолт юм шиг мөртлөө. Яг Фили дээр ирэхээр бөмбөггүй гүйлтүүд их сайн ажиж. Тэр чинь харин нөгөө багийн юу Брэд Браун суулжуулж мундаг байгаа байхгүй юу. Тэгээд Жими Батлер өөрөө нөгөө шинэ багт ирж байгаа, шинэ хамт олон тэгээд залуу ирч хүчтэй багийн уур амьсгал нь нөгөө дөнгөж бүрдээд гоё дээрээ байгаа. Тэгээд Брэд Браун суулжуулагчийг ч гэсэн хүндлэхийг хүсэж байгаа шүү дээ Жими Батлер. Тийм учраас яг ингээл бүх зүйл ихэндээ их гоё л байна л да. Харин плей-офф цаашдаа юу болох юм бол Брэд Браунд асуулжуулагч одоо сэлгээгээ яах вэ гэдэг л байна. Брэд гараа шилжсэн шүү дээ. Корурыг л одоо ямар ч зэн тэгэл авах болох тий. Ер нь бол тэгэл нэг бүх хотын тоглолтын өмнө солилцоон цуг хаагдахаас өмнө бол тэгэл боломжтой хүмүүсийг авах гал үзэх л баг та. Маркет фулцын шидэлийн техник нь халуунчууд авч байгаа шиг. За Фили ер нь бол аль аль талтай ашигтай юу? Ашигтай. Гэхдээ Филигийн сэлгээ таараа байгаа. Тэгэхээр бас яг ашигтай юм сайн шиг. Миннесотод бол ашигтай. 10 ол супер болсон. Миннесотод ашиггүй. Ямар ч ашиггүй. За. Амжилт нь багийнхан зорилго нь ерөөсө тодорхой болчихлоо л да. Миний харж байгаагаар. Гэхдээ одоо зүгээр Миннесотод жинхэнэ 8-ын төлөө ч юм өрсөлдөхөр л баг болчихлоо. Тэгээд тоглогч нараа хөгжүүлэх тал дээр за яг Кат бол ингээд Макс Грэг авсан тоглогч суперодын төвшин тоглох угаасаа ёстой. Тийм учраас Катын тэр нэг хэдэн оноо 30 оноо самбар 30 самбар дуунчлаа хамаагүй энэ нэг үлрэлийн турш. Тэнгүүт тэр түрүү хэлсэн Жош Окогийн Дарья Шарич гэдэг юм энэ залуу тоглогчдын ирээдүйн болох тоглогчдын үнц нь зах зээл дээр буураад явчихлаа. Дээрээс нь одоо дахиад энэ баг плей-оффын төлөө дайрахын тулд бас нэг од тоглогч авчрах хэрэгтэй гэж үзэх юм бол хөгжүүлээд тэд нартай ингээд тулах тоглогч байхгүй тэрийг тийм болгож хөгжүүлэх тасгалжуулагч байхгүй учраас Миннесотод ер нь ирээдүгөө жоохон харлуулахаар юм болчлаа гэж би зөв хараад. Жими Батлертай ирээдүйн бүр харуулах. Андрю Вигинс хоосон алдснаас бол тэрэн дээр байсан л да. Гэтэ одоо бол бүр ирээдүйн тодорхой болчихлоо. Андрю Вигинс, Карл Энтри Таунс хоёрын орол одоо цааш ирээдүгөө босгож байгаа байхгүй юу? Жимитэй байхад бол хэдэн чин хоёр гарч ирэх нь ойлгомжтой байсан шүү дээ. Тэгээд одоо энэ дөрөв хийх ёстой зүйл гэвэл типсийг л явуулаад. Тийм. Тэр л хангалттай. За байгаа нь би амаагаас нэг юм асуумаар л чи нөгөө Филиг энэ солилцоонд алдсан гэж өчтөр сууж надтай яриадсан. Фили яг алдсан гэдлээ. Ер нь Фили алдчихлаа штэ энэ солилцоон дээр л гээл байна тэгээд. Сэлгээ муудсан. Сэлгээ нь муудсан нэгдүгээр, хоёрдугаар миний зүгээр бодлоор Жими Батлер бол Роберт Конгтон шиг ч юм уу тийм шууд качин шут ч юм аваад шууд шиддэг тийм тоглогч биш. Тэгээд тийм жоохон бөмбөг ингэж нөхөр тоглоод дөрөвдүгээр үед одоо олон авч байгаа ш тэрийг нотлох байх. Дөрөвдүгээр үед өөрөө ингэж эзэмш тоглодог гэж бодсон. Тэгээд тэгсэн чи өнөөдөр харсан чинь яг амар гой тоглолцоол юм байна. Тэгээд өөрөө ингээд гой найруулчт юм бэл ингээд зоо. Одоо нэг статистик үзүүлэлтийг бас үзэгчтэй харуулъя гэж бодож байна. Филадельфи 76 баг энэ үлрэл дөрөвдүгээр үед авч байгаа оноогоор лигийн хамгийн хойгоор бичиг, нэлээд хойгоор бичигдэж байгаа. Бол Жими Батлер дөрөвдүгээр үед авч байгаа оноогоор тоглогчдоор лигийн тэргүүлж байгаа гэдэг. Тэгэхээр яг энийг нөхөхөөс гадна ингэчихэж байгаа байхгүй. Дөрөв хэлсэн шүү дээ. Жоэл Эмбид трипл дабл хийсэн ухаалаг гэдэг. Ерөөс одоо Жоэл Эмбидийн толгойг нь базах хүнтэй болчихж байгаа байхгүй. Яг энэ залуу хоёр тоглогч төр базах Жими Батлер шиг хүн байна гэдэг бол энэ багийн ирээдүйд бол үнэхээр гоё болчих. Би бол шууд миний бодлоор би Фили бол шууд Бостон, Торонто энтриг хожиход гайхаад Голдстейт төрчихөө. Яг энэ бүртгэнээр бол эхлээ бүсэл ярина л да. Өөр өөрсдөр арай ярмаар байна. Ямарч. Би бол хожих боломжтой болж ирж гин гэж харна те. Яг улирал эхлэхэд бол амжилт хүлээгээд хэрэггүйгээд би тэгжээс Филигээс энэ улирал амжилт хүлээгээд. Орон одоо энэ улирал амжилт хүлээх хэрэгтэй. Тэгээд сэлгээг нь муу гэсэн шүү дээ. Хэдийгээр энэ сэлгээ харахад муу юм шиг мөртлөө өөр өөрсний сэлгээс илүү шүү. Багт үзүүлж байгаа нөлөө нь ч гэсэн. Тэгвэл ер нь 50-50% тал. Шамит, Коркмац, Фулц. Гэтэ ер нь бол сэлгээ муутах хувьд бол угаасаа муутах муутсан л да. Цаг Мэр Джонсон, Цаерсний
За Лос Анжелес Lakers баг 4 дараалан хожчихлоо. Тайсон Чендлер ирээд 4 дараалал очичлоо. Чендлерийн нөлөө шууд эхнээсээ үр дүнгээ өгөөд эхэлсэн. Мөн LeBron James бүх цаг үеийн оноо авалтын жагсаалтанд байр агсан байгаа. Will Chamberlain-ыг гүйцсэн. 44 оноогийн тоглолтын дээр LeBron бол авсан байгаа. За Lakers-ийн сайн амжилтыг гэс ярьчаад тэгээ нэвтрүүлгээ төр завсарлуулъя. LeBron James өөрөө гайхалтай байхаас гадна Joel Embiid үнэхээр мундаг байгаа. Энэ үлрэл холоо шийддэг болсон. Бичийн шагнал хүчтэй өрсөлдөж байгаа. Kyle Kuzma тогтмол 10-аас дээш оноог авч ийн. Тэгээ энэ дөрвөн хоцсон тоглолтод Portland, Sacramento, Atlanta тэгээд Minnesota хоцсон. За энэ хоёр хоцсон хожлуудаас Portland-ыг бас хоцсон тий. Тэгээд Tyson Chandler хоёр тоглолтыг аварсан. Эхний ирээд шууд хийсэн тоглолтод хаалт хийж хожлыг аварсан. Дараа нь Атлантад хийсэн тоглолтын дээр мөн хаалтыг хийж байгаа бол ялтан. Тийм нөгөө Tyson Chandler одоо статистик тим супер биш байгаа гэсэн нөгөө хамгаалт болон товтлогоон дээр хатгаад багтаа хоёрт боломжийг маш ихээр үүсгэж байгаа юм л да. Тэгээд тэрийг LeBron James найруулад л оноо авч байгаа. Тэгээд KCP сүүлийн хоёр тоглолтын сэлгэнээс үнэхээр сайн байлаа. Тэгээд хамгийн гол нь Rondoг алддаг гэмтэл үнэхээр хайр. Rondo 3-5 7 хоног талбайдаар боломжгүй гараа агуулсан. Шиддэг гараа яаж. Lakers дээр одоо тэгээ өөр дэлгэрэнгүй яриад бас хэцүү шилтэй УЛИРАЛ шиг харах хэрэгтэй. Зүгээр хөшгөлтөн та 3-аас асуух зүйл нь Lakers зайлангуяа хааг ясалсан байлаа. Плей-офф орох юм бол Lakers хасцсан байсан шүү дээ хамгийн дээр. Одоо зүгээр яг ам асууч. Би бол тэр хасцсан байр сууринда рел байгаа. За одоогоор бол 8 жил 6 ажиглалтай явж байна. Энд юунаас болоод ингэ хожиж байгааг би зүгээр товчулж байгаа. Зүгээр LeBron за Tyson Chandler нөлөө бол мэдээж байгаа. LeBron хэлсэн шүү дээ. Би тесрэхэд тэр нойрхон байх шүү. Айтайхан тоглоцгоогоор гэж хэлсэн. Тэгэл хожоод явчихлаа. LeBron өөрөө одоо дайрч эхэлж байгаа. Тэгээ одоо гол нь LeBron орж ирээд LeBron ч тэгэж нэг шиг байгаагүй шүү дээ. Атак модон дээр ерөөсөө байгаагүй тэгээд. Атак модон дээр тавьчихгод юу болно гэдгийг л харуулжлаа л та. Тий, одоо тэгээ залуучууд эндээс бас нэг юм ойлгож байгаа байлгүй. Ямар ч сан LeBron бол зүтгэх юм бол бид нар хожих юм байна. Гэхдээ бид нар өөрсдөө илүү бас хичээх хэрэгтэй. Яг LeBron-ы туслах бэлтгэл дээр хамгийн сайн туслах Tyson Chandler амар том нөлөөтэй. Тийм, тэгээд Америкийн шилжүүлсэн тоглогчлогоос. Макигийн сэлгээнд 100 бац гэж жоох хүүхэд байгаа гэсэн болохоор төвийн байралтаа будтай талбай хамгаалалт бол их тааруу байсан. Чандлер гараад ирэхээр хамаагүй түшигтэй болчихж байгаа юм. Хамгийн сайн ярддаг тэвчнийг авчирч байгаа. Тэгээ бодохоор энэ бол туршлагатай аврах юм шүү дээ тий. Warriors өөрөө Chandler Warriors-оос илүүд үзэж Lakers-д очих юм. Нөгөө хамгаалт хаанаас эхэлдэг засны хамгаалт хойноос эхэлдэг шүү дээ. Гэтэ чи тийш ийшээ энд нэг илүү ийшээ заслаа бүгдийг хилж өгдөг. Тэгээ Chandler сайн удирдах чинь хойноос. Ганцхан LeBron James-ийн солилцоо LeBron зүгээр агуу юм аа. LeBron үнэхээр агуу гэдэг нь зүгээр Cleveland-ийн муу амжилт. Тэр нь одоо л ойлгож байгаа. Lakers-ийн одоо үзүүлж байгаа. Гэхдээ ингээд өрнөд бүсд ирчээд хүртэл ялгаагүй шүү дээ. Ер нь бол Lakers-ийн яг бүрэлдэхүүн бол бас хэцүү бүрэлдэхүүн шүү дээ өрнөд бүсдтэй. Өнөөдөр NBA-ийн логоны ард дээр вэстэй LeBron байхаар. Ер нь Chandler яг эд үедээ сайн байсан л та. Гэхдээ одоо Chandler ингээд нөлөө үзүүлж байгаа гэж бодлоо. Ер нь тэгээд аргагүй хөнгөн учраас л Chandler нөлөө үзүүлэх гэж хичээгээл туршлагаараа үзүүлж байгаа бол юм баггүй. Тэрнээс Торонтод Carter effect гэдэг шиг LeBron effect гэдэг зүйл ер нь бүх оцсон газар болгонд маш том нөлөөг бол үзүүлж байна. За ингээ эхний хэсэг маань түрээд өндөрлж байгаа үзэгчтэй. За дараагийн хэсэгт юу гарахыг та бүхэнд танилцуулаад нэвтрүүлгээ төр завсарлуулъя. За бид Red Bull Buzz болонгаа мэдээж та бүхэнд өргөн олон сонирхолтой бичлэгүүдийг үзүүлэхээр бэлдсэн байгаа. За хөгжилтэй хэд хэдэн бичлэгүүд бол энэ дунд орсон. Тэгвэл өнөөдрийн бидний онцлох ёстой тоглогч бол Zach Lavine байгаа. Энэ 7 хоногийн бидний онцлж байгаа тоглогч эцэст нь мэдээж Fantastic Four болон та бүхэнд хүрнэ. Зэрэг тавтамаар үзэгчтэй BUZZER нэвтрүүлгийн 5 дахь дугаар үргэлжилж байна. Одоо бид Social Buzz болонгаа та бүхэнд үзүүлэхэд бэлэн болоод байна. Ингээд Red Bull Buzz, Social Buzz буюу Red Bull Buzz болон хамтдаа хүлээн авъя. Marvel-ийн бүхий супер баатуудыг бүтээсэн зохиолч Stan Lee энэ 7 хоногт 95 наснда таал төгссөн билээ. Тэгвэл Brooklyn-ийн хамгаалагч Spencer Dinwiddie түүний дурсгалыг хүндэтгэн талбайд өөрийн нэрийн K8 Iros загварын пүүзийг өмсөн тоглосон юм. Gordon Hayward өөрийн хуучин баг Utah-гийн талбайд орсон тоглосон. Харин Jazz-ийн хөгжөөг нэмжигчид Hayward-ыг Gordon танилцуулах үед дургуутслаа илэрхийлсэн юм. LeBron James-ийн удирдлын хамгийн өндөр оноогоо Portland-ийн эсрэг авсан билээ. Тоглолтын дараа нэгэн хөгжөөг нэмжигчид гарныхаа кейстийг бэлгэлсэн байна.
Мөн Ютагийн Доноvan Mitchell өөрийн өмсгөл дээр гарын үсгээ зурж Ютагаас гаралтай хошууч Брент Тейлерийн гэр бүлд дурсагчээ. Хошууч Тейлер саяхан Афганистан цэргийн үйл ажиллагаанд оролцож яваад амь эрсдсэн бөгөөд 7 хүүхдийн эцэг байсан юм. Ютагийн бүхий л байгууллагууд спортын багт түүнд хүндэтгэл үзүүлсээр байна. Jimmy Butler инхүү бага орхин явлаа. Oh, Philly, huh? All right. Well, see you later. Энэ 7 хоногийн онцлог тоглолтыг саатуулагч нь энэхүү Ютагийн фэн байсан юм. Алдарт Air Jordan 11 цувралд Concord загвараа дахин худалдаанд гарах гэж байна. 1995 онд Jordan сагсан мөвгтөө эргэн ирж энэхүү загвар анх гарч байсан билээ. Тэгвэл Jordan-ы цувралын хамгийн алдартай загваруудын нэг болсон тус загвар эх 12 дугаар сарын 8-наас дэлхийд дахинд худалдаанд гарах гэж байна. The year was 95. MJ stepped on the court and caught a foul for doing him again. MJ never lost. He learned. That's as real as it gets. Хасан Вайсэд өөрийн $50,000 үнэтэй галт зэвсгээ машин дотроос хулгаад алджээ. Хулгаад алдахын өмнө буутаага сүүлийн удаа ингэж буудаж байж. Клиперсийн тоглолтын дээр шүүгч ингэж бүжгэлсэн юм. Гэхдээ мэдээд зүгээр шүүгчийн хувцас өмссөн бүжигчин байсан ойлгомжтой. Калифорни мужид гарч буй аимшигт төмөр NBA ордонд ч нөлөөгөө үзүүлж байна. Сакраментогийн Golden One Center тоглолтын өмнө ордон иймэрхүү утаатай байжээ. Shaquille O'Neal өөрийн Big Chicken Shack нэртэй сошиал реалити шоуны шинэ анги UFC-тэй хамтран хийжээ. UFC-тэй тэрийн унаад хамтран октогонд гарсан байна. He doesn't know this, but I'm doing all elbows. Бэд Барнс өөрийн хүүдээ төрсөн өдрөөр нь гинтийн бэлэг барьсан байна. Тэр төрсөн өдөрт нь зориулж 2 хүүгээ Kobe Bryant-тай хамт бэлтгэл хийлгүүлжээ. So don't say nothing. They're going to lose their fucking minds. Headed to the boys' last birthday present. You guys ready? You know what it is? I feel like we're going to go play basketball. We have our basketball shoes on. Ooh. Grown men now. Come here. Come on over here. Huh? How you guys doing? Yep. You guys surprised? Энэ 7 хоногт домогт Will Chamberlain-ийн рекордыг оноо авалтаараа гүйцэсэн LeBron James зориулж NBA-ийн зүгээс гоёмсог видео бүтээжээ. Well, how do you feel about the pressure that's just bound to be on you? There's no pressure. I don't think the pressure will bother me too much at all. There's no pressure at all. I've been getting pressure since I was 10 years old. I've been faced with a little pressure in my whole athletic career. There rose up the most remarkable high school basketball player ever seen. We've known for years that Wilt could score with the best of them. But this year we got the goal that he wanted. He won the whole thing. He proved to everyone that he's a winner. Just more history for LeBron James. Winning and losing is a routine end to every professional game. A
practical conclusion to each battle waged across the glistening floor of a basketball court. One of the most phenomenal records in the annals of sport is over. Yes, it's been a record-making ride. That's what it's all about. Эргээд тавтамал төлөвчтэй Red Bull, Buzz болон 5 хүн дүрлээ нэвтрүүлгийн ерөнхий ивэнтгч Red Bull Gold. За Red Bull хамт олондоо баярлалаа гэж хэлэх зүйтэй байх. За одоо бидний энэ 7 хоногийн онцолж байгаа тоглогч бол мэдээж Zach Lavine байгаа. Нэвтрүүлгийг 5 хүн танилцуулж ирсэн. За Zach Lavine-ийн танилцуулгатай эхэлж танилцаад тэгээд эргээд студидтэй уулзъя. Закари Лавин нь Америк нэгдсэн улсын Вашингтоны Рэндонд Пол Лавин болон Черил Джонсон Лавин нарын гэр бүлд мэндэлсэн. Ахлах сургуульд байхдаа 28.5 оноод унзжилж Вашингтон Стейтийн оны шилдэг тоглогчоор нэрлэгдэж байжээ. Мөн тухайн жилдээ буюу 2013 онд Rivalstic.com-оос гаргасан үндэсний хамгийн шилдэг 44 тоглогчдын нэгт багтсан юм. UCLA-ийн их сургуульд нэг улирал суралцсны эцэст NBA-ийн сонгон шалралтад нэрээ өгч драфтын 13 дахь сонголтоор Minnesota Timberwolves багт сонгогдож байжээ. Тэрээр энэ улиралд хүнд гэмтлээс иргэн ирж өөрийн шинэ баг болох Chicago Bulls-тэй 25.9 оноо дунджилж байгаа юм. Мөн тэрээр 2016 онд Disney XD телевизийн Kirby Buckets хэмээх хүүхдийн цувралд дүр бүтээсэн байна. За Zach Lavine гэж энэ улиралд үнэхээр гоё онцгой байгаа. Тэр том гэмтлээс ирээд ингээд ямар ч сан буцаад өөрийнхөө статусыг олж авч чадж байгаа энэ тоглогчийг бид энэ 7 хоногт онцлсан байгаа. Тий, тэгээд шууд нэвтрүүлгийн маань цаг бага болцсон учраас Zach Lavine-ийн бас нэг 5 сонирхолтой баримтыг танилцуулъя гэж бодож байна. За 5 баримтыг хамтдаа харцгаая. Түүний хүүхэд насны хамгийн дуртай кинон Space Jam байсан юм байна. Магадгүй түүний хүүхэд болох үнэтэй ч холбоотой байж магадгүй гэсэн нэг тийм юм явж ийлээ. Засан бөмбөг тоглосон хамгийн ихний зүйл нь шүү дээ Space Jam-ыг үзээд. Би ч гэсэн дуртай сонирхол нь болж байгаа юм л да тий. За хэдийгээр тэр Michael Jordan-ы тоглосон Space Jam киног үзэж өссөн ч гэсэн Kobe Bryant-ийг шүтэж түүний хөдөлгөөнүүдэд дөөрээд байжээ. Тэгээд Kobe ч Jordan гэдэг хэрэг энэ гуравч ингээд холбоос болчихж байгаа юм уу да нэг талаараа. За гуравт болохоор өөрийн шүтэн Kobe Bryant-ийн амжилтыг давтан rookie улиралдаа цагран дээрээс товтлох тэмцээнд төрүүлсэн ба Kobe хамгийн тогтоосон хамгийн залуудаа буюу 18 настайд төрүүлсэн бол Lavine болохоор хоёрт орох үзүүлэлт болох 19 настайд төрүүлж ирсэн юм байна. За Kobe бол яхахгүй нөө залуудаа ахлах сургуулиас шууд орж ирсэн учраас. За дөрөвт нь болохоор тэрээр Hunter Mer хэмээх найз охинтойгоо дунд сургуулиас эхлээд үргэсэн. Бөгөөд түүний найз охин ахлах сургуулийн хөлбөмбөгийн танилж. Хайр. Сокер шүү. Америкэр болчих. Америкэр бол сокер бэ. Lavine хайр. За Zach Lavine-ийн аав нь болохоор Paul Lavine нь мэрэгжлийн Америкийн хөлбөмбөгийн тамирчин байсан. Бол ээж нь Cheryl Johnson Lavine нь софтболын тамирчин байсан. Энэ софтбол ч нь хоёулаа мэрэгжлийн тамирчин байсан. Гэр бүлийн юу ямар хөө софтбол ч ер нь бейсболтой төстэй. Гэтэ бас бейсбол биш юм байлээ. Жаа өөр спорт юм. За Lavine гэдэг тоглогч MIP авах магадлал маш өндөртэй байгаа. Chicago Bulls багийн ямарчсан гол тоглогч байна. Ингээл энэ ирчээрээ бэртлэгэнтлээсээ олдвор сайхан тоглосоо л гэж хүсэж байна да. Тэгээд энэ үлрэлт тоглолт болгон дээр 20 station авч ирсэн. Тэгээд сүүлд ямар багт ирсэн тоглолтын үлрэлт 10 он аваад. Сүүлийн 2 тоглолтсон байлээ. Тий. Ямар ч энэ үлрэлт бол гайхалтай байгаа. Амжилт нь өссөн тоглогчийг ер нь бараг л болоо даа гэж хүнтэй. Ер нь өссөн сая түрүүний нөгөө Caris Levert-тэй л өрсөлдөх байсан баг. Тэгэхээр Zach Lavine амжилт болно. Тэгэхээр гайхалтай байгаа. Эцэст нь бид Fantastic Four болонга 5 хүнд хүрэхэд бэлэн болоод байна. Ингээд Fantastic Four-ыг хамтдаа хүлээн авч үзье. Миний хувьд Fantastic зүйлний хүн бэ гэвэл Kobe Bryant-тай адилхан гэж түрүүн хэлсэн. Kobe Bryant-ийн rookie жилийн статистик бидэнд харагдж байна. Lavine-ийнх ийм байсан. 10 оноо 7.6 оноо гэсэн ийм харьцуулттай харагдаж байна. Хоёулаа 8 дугаартай тоглож байсан ийм тамирчид. За одоо ч Lavine 8 дугаартай тоглож байгаа. Хоёулаа rookie жилдээ Slam Dunk-ийн тэмцээнд авраг болж байсан. Ер нь адилхан дуу карьертэй. Ер нь бол юу адилхан дуу биш бүр яг адилхан карьертэй шүү. За Slam Dunk-ийн тэмцээнд Kobe ингэж хоёр хөлнийхөө завсраар гаргаад анхудаага энэ тоглолтыг хийсэн шүү дээ. Анхудаага хийж исэн. Тэгвэл энийг нь одоо бүр төгс хэмжээнд аваатсан хүн нь Zach Lavine болж таарч байгаа. Унаад байсан цагаан дээрээс тоглоо тэмцээнийг эргүүлэн авчирсан энэхүү гавьяат ирхэн бол Zach Lavine шүү дээ. Тэгээд Space Jam-ийн t-shirt-тэй л гайхалтай байсан да. За тэгээд шүтээнийхээ эсрэг rookie жилдээ анхудаа нүүр тулсан. Тоглолт Staples Center-т явагдсан. Улмаар энэ тоглолтын дээр Zach Lavine өөрийнхөө шүтээний эсрэг тухайн үед карьерийнхаа хамгийн өндөр оноо буюу 28 оноог авч байлаа. Би өстой мэдээгүй мэн.
Ер нь тоглолтын арга барилаас адилхан шүү. Ингээд Лавины үсрэлтэй шийдэлтүүд fade away, step back хаадаг бас яг л Кобиг хөдөлгөөн л дөө. За тэгээд техник баг зэрэг өөр болохоос. Шүтний хэсрэг өөрийгөө харуулж чадсан. Иймэрхүү тохиолдол яг NBA-д байдаг. Гэхдээ Лавин шиг ингэж цоорж исэн тохиолдол ийм төстэй байсан бол байхгүй хаа. Хаагийн фантастик. За түрүү хэлсэнчлэн Пол Лавин нь NFL тоглож исэн, US Football League-д бас тоглож исэн, ээж нь софтболын тамирчин байлаа, найз бүсгүй нь Хантер нь сокер хөлбөмбөгчин байлаа. Ахлах сургуультаа 2 гол оруулж исэн, 2 удаа автогол оруулж исэн. 2 дахь жилдээ харин ахлах сургуулийнхаа 2 дахь жилдээ 7 тоглолтод оролцоод ер нь ганцхан цогцолт хийж ирсэн. Тэгээд гол оруулж байгаа юм лээ. Тэгээд ямар ч тач миний онцлж байгаа энэ зүйл гэвэл гайхалтай спортын гэр бүл, аав ээж нь мэрэгжлийн тамирчид, найз бүсгүйнчсэн мэрэгжлийн. Лавин өөрөө гол оруулсан болоо доо. Хүүхдтэй лөө. Гүү хүүхдтэй шүү дээ. Ахлах сургуулиас Хантертай болцож байгаа харах гэрлийг байгаа. За гол оруулах юм байна. За минийх болохоор зүгээр Лавиныг би зүгээр имбэ тоглож байгаа одоо тоглож бас хамгийн царайлж гэнэ гэж боддог. Үгүй нимба чи бензин мэсгсэн шүү дээ. Тэгээд энэ болохоор өөрөө нөгөө нэг юм хавторн гэдэг юм сүрчигний бас нүүр царайгаар ингэж ажилладаг. Тэрнийх нь юм реклам явж байна. Гоё залуу. Энэ хамгийн фантастик зүйл. Надад бол үнэхээр гоё. Ер нь гоё. Царай. Одоо ингээд мэрэгжлийн тамирчдаас бас энэ өнөртөө усны реклам өөрийн нэртэй гаргадаг бас цөөхий шүү тий. Гарын 5 уран л багтах. 5-аас ч баруун. Хамгийн сүүлийн жилүүдэд энэ бол зогссон байсан шүү дээ. Дандаа хөл өмгийн тамирчид байсан юм байсан. За минийх бол 2016 оны цагаан дээрээс тоглох тэмцээн хамгийн төгс байсан л гэж бодож байна. Тэрэн дээр ингээд хэлсэн үгийг энэ хоёр ирчмийн хэлсэн үг. Адам Силвер бол 32 удаа үзсэн. Гэхдээ одоо ч гэсэн үзсээр л байгаа гэж байна. Миний дараа нэг үзье да. Барак Обама болохоор шинэ хуудсыг бичсэн гэсэн. За ингээд нэг иргэн санцай. За Гордон гоё өрсөлдсөн шүү. Гордон байгааг бол Лавин ингэж тодорхойлж байх тий. Энэ олон жил яригдахгүй. Ерөөсөө Доминик Вилкинс, Майкл Жордан хоёроос хойш хамгийн гайхалтай дүгэл шүү дээ. Өөр одоо 2000-аад дунд хэсэгт Винс Картер байсан, Джесси Ричардсон байсан, Денис Мейсон байсан ч гэсэн эдгээр тамирчидтай ингэж гайхалтай дүгэл болж байгаагүй. Ерөөсөө урлагийн бүтээл байна. Энэ стайл хэлсэн байл шүү дээ. Масктээ. Жижиг хаатаны хажиж гэж тэр үнээр урлаг. Энэ айгүй хэцүү байл шүү. Энэ дээр яг Гордон бол үнэхээр бүтээл сэтгэлгээ бэлтгэсэн бол үнэхээр гоё байсан. Лавин бол зүгээр ур чадвар нэг. Лавины бүр юу дууссан шүү дээ. Бэлтгэсэн зүйл дууссан шүү дээ. Тэгээ юу ихэ гэж байгаа дандаа талбайн гол ослоо. За часнаад шоу гэж бодоод хотод хийсэнтэй. Энэ үнэхээр өнөөдөр бид Лавины онцлоо. Энэ дээр жоохон яа бүүлсэн шүү. Бүү. Би Лавины энэ нэрээс үртэй. Яг анх SBS телевиз NBA шоу дамжуулаад эхний жилдээ баг сураа бид дуруу сууж байлаа. Түүхэн энэ суусан да. Энд дөрөс ингэ дандаа анх удаа гарч ирсэн юм зүгээрстэй. Нөгөө гүйцэтгэлтэй нөгөө харагдах байдал нь энэ нөгөө тэгээд олимпийн хүрэл медаль авсан өндрийн харилцаатай адилхан юм нэг харалтаа гарцсан гэдэг байна. Тэгээ Лавинийг ярих шүү. Энэ тохиолдолд дуусгаа хийсэн да бархан. Тэр минь дуусааг байгаа энэ. Дахиад ингэ яваал. Лавин ийм 3 харилцаар хичээлдэл яах вэ? Энэ ална. Амар дахиад энэ хоёрыг одоо их дарж байгаа юм. Дахиад энэ хоёрыг харах болов. Стендарт тэмцээн. Одоо харахгүй. Одоо хоёр ч нэг хоёулаа тоглолт гэхээс илүү амжилтын үед яваад байгаа болохоор багийн лидерүүд болцгооц юм чинь ер нь бол харахгүй. Харуулсаа. Тэгээ энэ хоёр дээр Дерек Джонс Жуниорын нэмээд Майлз Бридс амар нөхдүүдийг оруулаад нэг харчууд бас. Тэгэл тэнцэл яваад байгаа тийм. Бид нарыг бүрний жаргаас. Тэгээд угаасаа 50-тай өгөхгүй бол дуусаж харчин дахиад юм хармаар байгаа болохоор бүр яалчгүй 50-тай өгөөд л байгаа юм л та. Тэгээд яж итл ингээ ихнийх оролт. Дандаа энэ орлогууд ингээд амар цөөхөн шүү дээ. Энэ бас ууг нь бол хийж байгаа шүү дээ. Өмнө ер нь хийж байгаагүй гэсэн. Хамгийн гол нь ингэж толгойныхаа ард татж байгаа байхгүй тийм. Энд чинь агаар дээр тогтоход өндөр үзэж байгаа шүү. Гэсэн чинь 2-3 дахиад тэр хоёр хөлийнхөө завсралуу татаад тэгээд дахиад Шаг ч бас энэ тэмцээн дээр сайхан попсон шүү дээ. Энэ нөгөө хоёр хөлийнхөө завсраар стратнаас авсан. Энэ удаашруулсан слоумо тэр холоос харуулсан чинь ёо. It's over гэж байгаа шүү дээ. Ер нь ингээд аварсан бас алсан гэдэг байгаа шүү дээ. Картер сүүлд нэг авралчаад алсан. Тэрнээс хойш
дахиад аваад. Дахиад шинэ төвшөнд гаргасан. Одоо энэ чинь дооноо мичил төрсэн тийм. Энэс дээшээ ер нь юм хийгдэх. Ер нь ингээд допинг гэж одоо картрууд ярьдаг л байсан. Тэгэхээр нэг 20 жилийн дараа хийгдэх. Хийгдэл байх л та. Гэхдээ NBA-ийн тамирчид бол хийхгүй байна. Гудамжны тэд нар ч юм яг NBA-ийн тоглолтын дээр лавин шиг ийм тохиолдол дахиж хийгдэх болов. Хийгдэх л. Би одоо боломжгүй зүйл гэж байхгүй. 10 жил 20 жилийн дараа ч юм уу. Бүр слэм данкийг хүлээчлээ. Ямар их хүлээлт үсэж вэ? Одоо би угаасаа слэм данкаас нэг юм гордохоо уйлсан. Лавин л орохгүй болов. Горд 2 орохгүй л тийм. Гордохоо уйлсан. Одоо залуучууд яг гойгоо тогтдог залуучууд байгаа ч гэсэн Зак лавин шиг урлагийн бүтээл. Ийм гоё одоо картрыг бид нар тоглолтоос нь гадна нөгөө хийт харагдах байдал нь их гоё байдаг гэсэн шүү дээ. Тэрнээс хоошоо лавин бол хамгийн гоёор төгс харагдах хэмжээнд. Үнэхээр үзэсгэлэнтэй гэж хэлбэл зохихоор ийм гайхалтай тоглолтыг бол хийж ирсэн. Тийм. Тэгээ одоо энэ гайхалтай тоглолтын үргэлжлээсээ оны шилдэг амжилтанд агсан тоглогч Зак лавин болоосоо гэж бүгдээрээ л хүсэж байгаа. Хамгийн гол нь энэ хүнд гимтлээс нэгж ирсэн. Тэгээ өндөр төвшин тоглож байна. Одоо за дөрүүлээ ингээ фантастик. Биний хувьд фантастик, хаагийн хувьд ингээ фантастикуудаа нэрлэлцлээ шүү дээ. Зүгээр би дөрүүлээ нэг зүйл төр санал нэгдэх болов гэж бодож байна. Хамгийн гол зүйл өнөөдрийн хамгийн зүгээр Зак лавин гэдэг зогдож байгаа хамгийн фантастик зүйл бол тэр хүнд гимтлээс ирээд шүү дээ. Ийм хэмжээнд тоглож байгаа нь хамгийн гайхалтай. Тийм. Тэгээ нөгөө ахлах сургуулаас тэр гимтлийг хэлсэн шүү дээ. Ахлах сургуулийнхаа нэг тоглолтод өдөрдөө гимтэл авч ирсэн Зак лавин тэгээд одоо ер нь NBA-ийн тамирчдыг авсан гимтлийг одоо зургийн хэлбэрээр энд тэнд авсан гимтэл гэхээр Коби, Кайри энтрийн араас Лавин бас орох гээд байгаа байхгүй. Лавин ингээ зүрхэн ингээ өвдөг эсэл тэмсээ шагаа гэжсэн боловч одоо ингээ тохоо гарна бас гимтэд эхэлдэг болсон байлээ. Гэхдээ ямар ч бити гимтээсэ санал нэг байна. Юу гэсэх үү? Хамгийн фантастик зүйл нь саяны хэлсэн. Сүрчгээ цаашд гаргаасаа. Өөр ингэсэн гоё пүүцтэй болчихсон. Найзхан тоогоо одоо урмаа гэж. Гол хийгээсэ. Найзхан тоогоо урмаа хийгээсэ. Бодож байна. За ингээ BUZZER нэвтрүүлгийн нэвтрүүлгийн 5 дахь дугаараа маань энэ түрээд өндөрлж байна үзэгчтэй. Бидэнтэй хамтсан та бүхэндээ баярлалаа. Нэвтрүүлгийн ивэнтгч Red Bull-ийн тоолонд мөн баярлалаа гэж хэлхэн зүйтэй мэдээж бидний бас хувцсыг урлсан TJ Sports Top гялалцсан ах эгч нартаа баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Бид хоёрын биш. За ингээд дараа 7 хоногт иргэд уулзъя үзэгчтэй. Баярлалаа. Баярлалаа.